нэг асуудал байна. Миний нэг ар театр эвдрээд уртлалт нь нэг юм тэнхлэгэн л болохгүй юм шиг байна. Тэрийг яах вэ? За, хөөхөн байна. Надад л их хөөхөн. Манай ашигтай бол дандаа хөөхөн гэдэг нь шүү. Ер нь галчсан залуу болгоно. Үгүй. Чи их нууцлах хөөхөн байна. Аа. Ер нь бол яг сүүлийн хүмүүс бүгд нэг иймэрхүү нуглаатай. Дандаа нэг юм хурдан хамгийн их хийдэг ер нь тий. Та хэд энэ нуглаагаа хаанаас аваад байна? Аа. Зарж байгаа шүү дээ цогтой амгүй. Чамд бол 20%. Ивэнт төрөгч жимсний амттай цай бисти.